За, түлшний эрчим хүчний эх үүсвэр олон төрөлтэй байх тусмаа л улсын эдийн засагт ч хэрэгтэй, эрчим хүчний аюулгүй байдалд ч хэрэгтэй, хүмүүсийн амьжиргаанд хэрэгтэй. Одоо ингээд бага хэмжээгээр өөрийнхөө эрчим хүчийг хангах нарны одоо толь тавьчих, эсвэл нэг аж ахуй дээр өөрийгөө хангах эрчим хүчний эх үүсвэртэй болчихъё гэдэг тохиолдол дээр бол төрөөс очоод зөвшөөрөл өгөөл ийм хүнд суртлын зүйл бол ерөөсөө ямар ч шаардлагагүй. Тэгээ энэ бас улсын хурлын нөгөө чөлөөлийн аяны хүрээнд саяхан тогтоол батлагдсан. Тэр нь бол тодорхой хэмжээний ач холбогдол өгж байна. 1.5 хүртэл өөрийн хэрэгцээнд мегаватт чадaltaй бол одоо шууд яадаг байхгүй, төрийн зохицуулалтгүйгээр байгуулж болдог. Тэгэхээр энэ хэмжээг нэмэгдүүлэх цаг нь болсон байна. 15 мегаватт хүртэл чөлөөлмөр байна. За, энэ асуудлыг бол бас дараагийн эрх зүйн орчинд ярих шаардлагатай гэж үзэж байгаа. За, тэгээд санхүүжилтийн эх үүсвэрийн талаар бол нэлээд ярьлаа. Ногоон санхүүжилтийн эх үүсвэр бол харьцангуй одоо олдох боломжтой, хүү багатай ийм зүйл байдаг. Тэгэхээр түүнийг татаж оруулж ирэхэд Монгол за нэгд энэ төслүүд хэрэглээ хэрэгтэй. Хоёрдугаарт нь тэрийг үнэхээр аваад үнэхээр ногооруулсан, үнэхээр хүлэмжийг бууруулсан юм а гэдгийг баталж харуулах ёстой. Тэр баталж харуулах тогтолцоог нь бол MRV гэж байгаа. Тэр тогтолцоог хэрэгжүүлэх тал дээр бол нэлээд бас хэлцэл өрнөлөө. Энэ тогтолцоогоо сайн хийж чадахгүй, хүлэмжийн хийгээ сайн тоолж чадахгүй бол гадаадын санхүүгийн байгууллагууд Монголд нөгөө ногоон мөнгө нь очиод хаашаа явах вэ гэдэг дээр эргэлзээ төрнө. Эргэлзээ төрөх юм бол ногоон санхүүжилт явахгүй. Тэгэхээр энэ тооцооллын аргачлалыг сайжруулах асуудал бол их чухал байгаа. А энэ өөрөө тийм айхтар нарийн шинжлэх ухаан бол биш. Хамгийн гол нь хариуцсан газрууд ингээд ажиллаж явах ёстой. Тэгэхээр Монголд бол энэ байгаль орчин аялал жуулчлалын яам гол одоо хариуцсан төрийн бүтэц. Тэгэхээр тэр хүрээндээ энэ хүлэмжийн тооллого, тэгээд хэмжилт, нотлогоо, тайлагналт хийх ажлыг бол сайжруулах шаардлагатай байна гэсэн дүгнэлт гарч байна. Тэгэхээр эрэмбийн хувьд дулаалга, дулаан сууц гэдэг бол нэгдүгээр асуудал. Хамгийн бага хөрөнгө оруулалтаар хамгийн хүлэмжийн бууруулдаг, хамгийн үр ашигтай технологийн шийдэл. Нэмэх нь нар, эрчим хүч. Дулаан суудсан дээр дулаан гэр эсвэл дулаан байшин дээр нарны эрчим хүчээ тавихад эрчим хүчний хэрэгцээг хангаж байгаа. Тэгэхээр ингээд хөрөнгө оруулалтын хувьд бол нөгөө дулаалах нь арай бага мөртлөө илүү үр ашигтай. Нэмэх нь нар гэж ингэж хосолсон байдлаар явах ёстой гэдгийг ер нь бүх төвшөнд л бас хүмүүс ярьж байна, санал нийлж байна. Тэгэхээр энэ бол бас урт удаан хугацаанд санал нийлж байгаа нэг ийм дүгнэлт юм байна гэж бодож байна..